Энд дээр хоёр асуудал байгаа гэж би харсан. Манай банк ороогоороо уучраас тодруулъя. Нэгдүгээр төр 300 сая төгрөг хүртэлх орлоготой аж ахуй нэгжүүдийн орлогын албан татварыг тэглэж байгаа гэж ойлгож байгаа. Энийг мөн сунгаж байгаа. За хоёрдугаар төр төрөөслөгчдийн асуудлуудыг за энийг бол зарчмын үед дэмжиж байгаа. Гэхдээ асуулт байна. Тэр өмнө нь одоо энэ төрөөслөгчтэй холбоотой асуудлыг ярихад эхний үйлрэлд бол энэ төрөөслөгч нар бол төрөөслүүлэгчдэд бол одоо энэ хөнгөлт бараг очиагүй юм байна лээ. Гол шалтгаан нь татварын одоо тэр захим систем илүү тэр зүйл гацсан. Санал гомдол эдийн засгийн байнгын хооронд бол ирсэн. Тэгээ асуухлаар энэ яагаад гацтыг гэхлээр тэр төрөөслүүлэгчдийг бол бүх гэрээгээ бүгдийн тэр захим системд оруул гэж шаарддаг юм байна лээ. Яагаад тэгээд бүх гэрээнүүд тийшээ ороод одоо тэр нэг хөнгөлтөө аавна гэдэг нь бол нэлээд тийм хүндрэлтэй асуудал юм шиг сонсогдсон шүү. За энийг тэр татварын ерөнхий газрын юм уу сангийн сайд хариулж өгөрөө гэдгийг хэлье. За хоёрдугаарт нь тэр хөнгөлтийг нь шууд аж ахуй нэгжийн орлогын албан татварын одоо тэр дүнгээс суутгах нь гэж одоо ойлголоо. Танилцуулгыг одоо уншаад би бол тэгж ойлголоо л доо. Хуулинд бол ямар нэгэн байхгүй шүү дээ, зүгээр сунгангийн орхигдсан. Аж ахуй нэгжийн орлогын албан татвараас шууд төрөөслөгчдийн тэр орлогын албан татвар юу төрөөслөгчлөгчдийн тэр хөнгөлж байгаа дүнгийг хасч өгөх юм уу гэдгийг тодруулж хэлж өгөөч гэдгийг хүсье. Баярлалаа. За Хүрл Баатар сайд асуултанд хариулна. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За татвар дээр төрөөслүүлэгч төрөөслөгчийн хооронд гэрээ төлбөрийн баримтыг бол нэхэх нь бол одоо зайлшгүй л гэж бодож байна. Тэгэхгүй бол ямар нэгэн баримтгүйгээр одоо иймэрхүү зүйл одоо хөнгөлчлөөл нэгдэг юм зүйл байхгүй болов уу гэж би хэлмээр байна. За энэ бол зөвхөн нөгөө төрөөстэй холбоотойгоор аж ахуйн нэгжийн орлогын албан татвар асуу хөнгөлөх чөлөөлөх тухай хуулийн өөрчлөлтүүд байгаа. Тэр 300 сая эднэр бол энэ дээр бол байхгүй байгаа гэдэг нь ромд хэлмээр байна. За хариуллаа. За Ганбаатар гүшүүн тодруулна. Жамлын Ганбаатар гүшүүн тодруулна. Тэр өмнөх хуулинд нь тэр 300 сая байсан санагдах юм. Тэгэхээр тэр нь хасагдчихсан байна гэдгийг тодруулж хэлээрээ. Тэр нь бол одоо ингээ хасагдчихж байгаа юм байна гэдгийг нь ойлголоо. За тэр хоёрдугаар тэр төрөөслүүлэгчийн тэр гэрээний асуудлыг бол зүгээр тэр бийлээ авчирээд өгөхтөн тэр бийлэр нь л одоо өнгөлчихгүй дээ. Заавал одоо бүх одоо гэрээ контрактаа үзүүл эсвэл захим системд бүртгээ гэдэг ахлаар чинь л наадах чинь хүн суртал байна шүү дээ. Хүн суртал байна. Хоёрдугаарт тэр их олон гэрээг одоо хүн болгонтой байгуулсан гэрээ контрактыг тэр захим систем шивж оруулах юм уу сканерд ч оруулна гэдэг өөрөө нэлээ хүндрэлтэй асуудал. Тэрнээс болоод эхний үйлрэлд наад систем чинь гацсан байна аа дараа. Сайдаа. Тэрийгэ засаараа л гэж хэлж байгаа юм. Хариулах гэж биш, ойлгож хариулаа гэж хүсье. За Хүрл Баатар сайд асуултанд хариулна. Хоёр цахан дарга байна. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Нэг юм золон байгаа юм аа. Бас Ганбаатар гишүү ойлгох аа. Нэг нүх гаргаал өчгөр ерөөсөө тэрүүгээр зөвлөд явчаад байна л та. Тэгэхээр бид нар энэ дээр яах аргагүй гэрээг аван төлбөрийн баримтыг бас авахаас өөр аргагүй байгаа, нотлогдохгүй байгаа, нотлох зайлшгүй нотлох ёстой болчиход байна. Тэгэхгүй бол нэг жоохон нүх гаргахад тэрүүгээр бүгд чигчээ штэ. Тэм учраас одоо хэдийгээр хүндрэлтэйч гилээч гисэн энэ арга хэмжээг авч явахаас өөр аргагүй байна. Дуучлаа. Ковид үйлөр дахиж 1 минут гэж байхгүй. Цэрэн бүлийн даваасруу гэж.